Сайн бацхан үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Би энэ удаагийн дугаар та бүхэндээ амар хэлбэр аргаар SSM size-ийн эмэгтэй дээлэн плаж хийхийг зааж өгөхөөр бэлдсэн байна. За ингээд та бүхэн минь бэлэн байгаа эсвэр дээр ойдолтой эсвэрийг маань тайлбарлаж өгье. Цэнхрээр зурсан хэсэг маань ингрийн хэсэг байгаа. Ингрийн хэсгийг урд шугамын даавуугаа нугалж эсгэх буюу давхарлаад нуглаад эсгэхээр ойдлгүй байгаа. Бусад хэсгүүд маань 1 см-ийн ойдлын тавилттай байгаа. За, сугны ухлаацнаас доошоо 4.5 см аваад түүнээсээ доошоо 1 см буюу нийтдээ танаасны өргөн нь 2 см байгаа бөгөөд танаасны урт нь параллел шугамаар урагшаа хөхнөллүүгээ чиглэснээр 8-9 см байна. За мөн ингрийн өргөн буюу ингрийн урд хэсгээс сугны түвшин хүртэл 23 см байгаа бөгөөд ухлаацыг гаргаж ирэхдээ 6 см-ийг аваад түүнээсээ 90 градусыг налуу буюу 45 градусаар 2 см-ийг аваад хэлбэршүүлэн холбодог байгаа. Хэлбэршүүлэн холбохдоо та бүхэн маань лекалийн шугам буюу дугуй шугамаар хэлбэршүүлж болно. Мөн мөрний өргөн маань ерөнхийдөө 13.5 см-аас 14 см. За одоо хувь хүнийхээ мөрний хэмжээнээс хамаарна. Мөн дээрээсээ ингээд тэгшин шугам явж байгаа доошоо мөрний хэмжээг 3.5-аас 4-ийг авдаг байгаа. За урд хэсгийн ингрийн ухлаац, хоолойны ухлаац маань болохоор квадрат буюу 7-г харьцан 7 см-ийг аваад дундуур нь лекалийн шугам буюу морин шугамаар хэлбэржүүлэн холбосон байгаа. За мөн сугны түвшнээс доошоо А хэлбэр буюу H хэлбэрийг та бүхэн маань нэмж болно. Энэ дурын цэгээс уртлын ингрийн голоос хажуу тишээ хэр их нэмэн төдий чинээ А хэлбэртэй болно гэсэн үг. Эсвэл шууд ихзээрний шудаанаар нь татвал H буюу H хэлбэртэй плаж болно гэсэн үг. За би энэ удаад бага зэргийн А хэлбэртэй хажуу тишээ налуу авсан байгаа. Тэгэхээр та бүхэн энэ хэмжээг 40-оор авсан ч болно гэсэн 30-аас 40. За энэ маань болохоор бэлхүүсний түвшинг ерөнхийд нь тэмдэглэсэн байна. За уртыг бас ийм урт байхаас гадна богино хийж топ болгож өмсөх боломжтой. Ногоон зураас маань ерөнхийдөө бэлхүүсний түвшин байгаа. За урд хэсэгт тэнцүү байж байгаад яагаад 2 см доош нэмсэн бэ гэхээр ерөнхийдөө эмэгтэй хүний хөхний өндөрөөс нь хамаарат хувцас маань арагшаа унжиж урагшаа урт болдог байгаа. Тийм болохоор хөхний хэсэг дээр нь нэмэлт 2 см өгөөд ард хэсгийн эсвэр дээрээ 2-ыг хасдаг байгаа. За ингээд ард эсвэрийг тайлбарлаж өгье. Арын эсвэр маань 2 ширхэг хэсэг хэрэгтэй байгаа. 2 буюу энэ маань өөрөө ойдлын тавилттай эсвэр байгаа. За арын хэсэг маань ингрийгээ бодвол үл ялэг ялангуй дээшилсэн байгаа. Яагаад гэвэл хүн урагшаа дандаа чиглэж хөдөлдөг учраас ар хэсэг нь илүү өндөр, уртл нь жоохон богино байгаа. Арын хоолойны ухлаац мөн адил ингрийн хоолойны ухлаацтай адил 7 см аваад түүнээсээ дээшээ 2 см-ийг стандартаар авдаг байгаа. 2-оос доошоо энэ ингрийн өргөн буюу үнийг 20-оор аваад сугны ухлаац орсон ингрийн өргөн 27 байгаа. За 20 энд 20 см байгаа бол энд мөн адил 20-ыг аваад дээшээ шугамаар шулуун холбоод доошоо 1 см-ийн дээр буусан байгаа. Тэгээд мөн одоо энэ 90 градус үүссэн өнцгөн дээрээ 45 градусын налуу 3 см-ийг стандартаар аваад лекалийн морин шугамаар холбоод өгнө. Мөрний өргөн маань 13.5. Хэрвээ ингрийн мөрний өргөн дээр 14-ийг авал арын мөрний өргөн дээр бас 14-ийг авна гэсэн үг. Хоёр мөр маань адилхан. За энэ ташааны ойдол харагдаж байна. Ар талын эсвэр дээр танаасны тавилт бол байдаггүй. Урт тал зөвхөн хөх байдаг учраас за арын нурууны хотоолтын шугам энд явж байна. Бага зэргийн дотгошоо тэгшгэн байхаасаа илүү бага зэргийн дотгошоо 1.5 см хотоосон байгаа. Хотоогоод буцаад бага зэргийн үйл ялэг тэгшгэн шугамдаа холбогдсон.
Мөн адил энэ үнийг 31.5-аас илүү 40-өөр авч болно. Тэгэхээр илүү А хэлбэртэй болно гэсэн үг. Гормоны хэмжээ маань, урт богино хэмжээ маань, та бүхний маань өөрсдийн сонголт. Энэ бас бэлгүүсний түвшин маань харагдаж байна. За ингээд бэлгүүсний түвшингөөрөө таслаад авлаа гэхэд топ буюу богино цамц мак болно гэсэн үг. За би энэ удаад болохоор ханцуугүй макын хэлбэртэй Монгол цагтаа плаж бэлдсэн байна. За нийт эдлийн урт маань болохоор 80 см байгаа. Үүн дээр болохоор 84 гэсэн байгаа. Урд ингэр маань үл ялаг урт байгаа. За ингээд бүгдээрээ цаасны хачаараа эсхүүрээ хайчилж цацгаая. Оёлын тавилттай эсгүүрээ хайшлаад авсан байна. За та бүхэн маань энэний ялгааг харж байгаа. Ингэр маань дээшээ сугны ухлаацнаас илүү ингээд арийнхаа сугны ухлаацнаас илүү 2 см авсан байгаа. Энэ маань яагаад илүү ингээд гараад байна? Тэгэхээр 4.5 доошоо буугаад энэ маань нуглагдаж танаас болох хэрэгтэй байгаа. Танаас болоод ирснээрээ эмэгтэй хүний хөхний хэлбэр буюу хөхний эзлэхүүний баг зэргийн ингэж гаргаж өгөөд ташаатайгаа буцаагаад ойхоор яг таарж байгааг та бүхэн маань анзаарсан баг. Ингээд хоёр оёдол маань арын ташааны оёдол буюу ингэрийн ташааны оёдол маань хоёулаа зэрэгцэж таарж байгаа. Танаасаа хунаад өгөхөр мөн хөхний эзлэхүүн буюу эмэгтэй хүний цээжний хэсэг маань ингээд бэлэн болж байна. Арын хэсэг маань. За одоо үнийгээ тэгшин байгаа арыгаа үл ялаг дотгошоо хотоолгоод 1.5-аар хотоолгоод хайчилж авна. Тэгээд арын голдоо цахилгаантай байгаа. За арын мөр маань бас үл ялаг ингэрийн мөрнөөс өндөр гарсан байгаа. Энэ маань ерөөдөө стандарт. Яагаад тэгэхээр хүн урагшаага дандаа тонгоож ажилтдаг, хөдөлдөг учраас ар хэсэг маань илүү 1 см-аар илүү өндөр гарсан байгаа. За ингээд бүгдээрээ торго болон даавн дээрээ эсгэж үзнэ. За торгон дээр эсэхэд торгон материалын хувьд торго маань өөрөө нарийн энэтэй байдаг учраас энэ арийнхаа уртын хэмжээг одоо миний хувьд бол 80 см гэсэн байгаа. Оёлын тавилттайгаа 85-аас дунджаар 1 метрийг би авсан байгаа. 1 метр гэдэг маань ерөнхийдөө 2 дөржүүлж авна гэсэн торгыг. Торго биш даав бол 1 метрээс гарнаа. Торго бол 2 метрээс гарна гэж ойлгож болно. За ингээд бүгдээрээ эсгэж эхлэе. За энэ удаагийн дугаарт би торгон материал сонгосон байгаа. Энэ торго маань 2 метр байгаа. За өргөн энэтэй торго буюу өргөн энэтэй материал бол 1 метрээс гарна. Энэ нарийн энэтэй учраас би 2 метрийг аваад мөн 50 см-ийн 90 градусыг 45 градусаар хуваасан эмжээр хэрэгтэй эмжээрийн материал. За энэ 90 градус босоо шумын дагуу энэ хөндлөн шумын дагуу гэхэд ташуу хуваасныг эмжээр бэлтгэх буюу 45 градусаар эмжээрийг ингэж зүсдэг байгаа. Эмжээрний материал бол пүүсүү юм уу эсвэл сатин гэдэг материалаар эмжиж болно. За би энэ удаад пүүсүү сонгосон байна. За пүүсүү маань айл болох нэмгэн намарсан байвал илүү чанартай сайн байдаг. Зузаан байхаасаа илүү. За 50 см-ийн хурдтай даав наалт материал сонгосон байна. Даав наалт маань юм шар бондгор цавуулаг материал байдаг. За цавуугийн энэ бондгор талын эндүүндээ хүргэж болохгүй. За 50 см даав наалт бэлдсэн байна. За мөн фермеркний зүү даавны хайч метр шугам байхад болно. За ингээд бүгдээрээ үндсэн материал дээрээ тавиад эсгэж авъя. За эсгэхдээ босоо чиглэлийн дагуу материалынхаа босоо чиглэлийн дагуу буюу энэ гээд ийм юм байдаг. Энэ зураасан дагуу дандаа материалаа буюу эсгүүрээ босоогоор нь тавьж эсгэх ёстой.
хөндлөн эсгэж болтгоо байгаа. Тэр тусмаа торгон болон торгомсог материалууд босоо чиглэл нь илүү гоё гялалзаж харагддаг учраас заавал босоо хэсэгнэ. За ингээд нуглаад давхарлаж тавилаа. Монгол дээлний захыг бас эсгэхдээ босоо чиглэлийн дагуу буюу ингэж уртааш нь эсгэж авдаг байгаа. Гэхдээ бас Монгол захыг эсгэхдээ заавал 4-5 давхар нэмгэн наалт. Эсвэл зузаан наалт бол 3-4 давхар наалт. Наасны дараа ухаж авал илүү гоё зах болдог. За битүү ирэмгээ битүү гэж ингэж тэмдэглэсэн ирмэг маань байгаа. Энэ ирэмгээ нугалсан энэ битүү талдаа тавина гэсэн ингэж. За ташааны хэлбэр маань ерөөдөө торгоныхоо энэ хүртэл урттай ингэж бас айлбарыг дагуулж эсгэж болно. Ингэж энэ сугны ухлааснасаа хажуугийн шугам маань ингэж бас эсгэж болно. Ингрийн голыг сэтэлж өгч тэмдэглэн. За мөн энэ ингрийн танаасны хэмжээг сэтэлж тэмдэглэх байгаа даван дээрээ. За өмсгүүд бас үзэж болно. S size хэмжээтэй манекен эсвэл хүн байвал өмсгөж үзээд урд хэсгээсээ бас бага зэргийн ухлаацыг томруулж авах болно. За мөн адил ар талаа эсгэхдээ энийхэн дагуу чацуулан өнгөөр нь авсраад буруу талын өнгөнд эсгэнэ. Босоо чиглэлийн дагуу эсгэж өгнө. За энэ хотоолтоо бас авна. Хэрвээ хотоолтгүй хийвэл шулуун болдог байгаа. За мөн адил ардаа хэрвээ цахилгаангүй гэвэл та бүхэн маань заавал Монгол захгүй гэсэндээ Mac хийж өмсөе гэвэл ар талаа хотоолохгүйгээр битүү ирэмгийнхин дагуу нугалсныгаа тавиад эсгэх боломжтой байгаа. За би энэ удаа цахилгаантай хувцас хийж байгаа учраас ар талаа хотоолгоод арын тал дээрээ оёдын тавилт авах хэрэгтэй байгаа. Одоо ингээд ойж хэсгэд бэлэн болсон маань эсгүүрүүд маань ингрийн хэсэг маань битүү эсгсэн байгаа. Голоор ойдлгүй. Ар хэсэг маань ардаа цахилгаантай учраас арын гол нь тусдаа салангад эсгэгдсэн байгаа. За эхний ээлжинд хамгийн түрүүнд танаасаа ойж өгөх хэрэгтэй байгаа. Танаасны уртаа бал эсвэл харандаагаар шохоогоор мөн энэ шугамаасаа ишээ 8 см зурж өгнө. За ингээд танаасаа цугласныгоо материал дээрээ шохоогоор тэмдэглэж зурна. Танаасыг уусгаж ойдог байгаа. За одоо бүгдээрээ ойж эхэлцгээе. За ингрийн 2 танаасыг ойсон байгаа. Ойсон танаасаа их биенийхээ доошо чиглүүлж эндүүдэд одоо ташаагаар нь орох хэрэгтэй байгаа. Арын хэсэг. За 1 см-ийн өргөнтөөгөр 2 мөрөө бас өнгөөр нь авсраад холбож өгнө.
За ингээд мөрний ойдол болон ташааны ойдол танаасаа ойсон байгаа. Та бүхэн маань бас хэрээсний машинаар хэрж өгөөрөө. За хэрвээ ханцууны оронд ханцуу хийхгүй шууд 4-6 см-ийн өргөнтөө хажлага дотор талд нь өнгө материалаар нь хий гэвэл энэ маань оёдлын тавилттай байгаа анхны эсвэр нь. Хажлага хийхгүй шууд 0.5-аар нарийнхын хэмжээ гэвэл энэ оёдлын тавилтаа хасаж аваад дараа нь дотор талд нь 1 см-ийн өргөнтөө цавуутай давуу наалтаа нааж өгнө. Наахта баг зэргийн татсгийж дугуй хэсэг дээр нь татсгийж өгнө. Шулуун хэсэг дээр буюу мөрний хэсэг дээр бол наалтыг татаж наадаггүй байгаа. 2 давхар нааж өгнө эмжих хэсгийг дагуулan. За тэгэхээр би энэ удаад хажлага хийхгүйгээр эмжий гэж бэлтгэсэн байна. Эмжиж та бүхэндээ үзүүлье гэж бэлтгэсэн байна. Мөн хөхнийхөө хэмжээнээс хамаарат өндөр дээр доор гэд энэ хэсэгт хонирч байвал мөрний ойдлоо задлаад 2 тал руу баг зэргийн өгдөг байгаа шүү. За ингээд бүгдээрээ эмжигдэх хэсгээ бэлэн болгож оёдлын тавилтыг авч өгнө. Ханцуугүй учраас ханцуугүй макин загварыг сугны ухлаацны доор хэсгээс нь хасч өгч болдог байгаа. Ханцуутай бол хамаагүй хасч өгдөггүй. За баруун талын сугны ухлаацсан оёдлын тавилтыг авч хассан бол зүүн талаасаа мөн адил үнээсээ хассан хэмжээтэй адил хасч өгнө. Ханцуугүй учраас би сугны ухлаацтаас нь баг зэрэг авч өгч байна. За одоо бүгдээрээ наалтаа наагаад эмжиж эхэлнэ. Одоо ингээд Монгол захаа бүгдээрээ хийцгээе. Монгол захыг босоо Монгол захыг хийхдээ хийх гэж байгаа материалынхаа одоо сонгосон материал маань 50-аас 55 см урттай материал дээр ерөнхийд нь 4-ээс 5 давхар давуу наалт нааж байгаа. За яг 3-аас 4 давхар наалт нааж болно. Давуу наалтаа ингээд давхарлаад наахаар ерөнхийдөө биетэй гоё тэнэгэр болсон байгаа. Үүн дээрээ одоо 2 тустай зах хэсэг нь. Яг 2 тустай вэ гэхээр энэ маань хийх гэж байгаа загварын маань арталтаа оёдлын тавилттай байгаа. Ардаа салангад буюу товчтой хийх учраас 2 тустай зах хэсгэх ёстой байгаа. За одоо тэгэхээр анхны ухлаац маань ерөнхийдөө бариугаар аваад нарийнхан ухлаацтай байх ёстой дийл маань. Тэгэхээр нарийнхан авсан байгаа. Түүнийгээ хэмжиж авнаа одоо. Ухлаацсандаа шууд тааруулж болно. За оёдлын тавилттай нь би авлаа. Оёдлын тавилт гэдэг нь маань арт тал дээрээ гэсэн үг. За 41-ээс 42 см байна энэ маань. Тэгэхээр яг SSM сайзд бол зах маань 41-ээс 42 гэдэг нь арын 2 1 оёдол хасагдахаараа бэлэн багтаа 40-дөө зах болно гэсэн үг. Тэгэхээр энэ маань болж гинэ гэсэн үг. За хэрвээ энэ тойргоо ухаагүй арай жижиг байгаа бол хүзүүний тойргоо бариугаар нь хэмжиж аваад нэг хуруу ороод за тэрний ойролцоогоор 33-аас 36 та гарна. За тэр тойрог дээрээ бариу авсан хэмжээ дээрээ 4-ээс 5 см стандарт нэмээд өгөхөөрөө бэлэн байх Монгол захны маань хэмжээ гараад ирдэг. Тэгэхээр 36 дээр 1 2 3 4 5-ыг нэмэхээр 40-оос 41-тэй зах бас бэлэн болгож байх нэ. Яг ухлаацаар нь 36 та авах юм бол зах маань тулаад хоолоонд эвгүй өмсөж болтгоо байгаа.
Тэгэхээр 36-тай хоолойтой хүн дээр 4-5-ыг нэмээд 41-ээс 42 болно. Хэрвээ 33 гэвэл бас 4-5-ыг түн дээр нэмээд бэлэн байх Монгол цаханд гарна гэсэн үг. За би энэ удаад ойдолтойгоо нийлээд 42 см-ийн урттай зах бэлдэж авна гэж бодоход 42-ыгоо нийт тойрог нь юм бол хагас тойрог нь 42-ыгоо 2-той хуваагаад 21-тэй эсгүүр одоо бэлдэж гаргах нэ. За ингээд хийж эхлэе. Суур хэсгээ тэгшин эхлээд наацсан бахта заавал захыг хэсэгдэг байгаа. Наалт наагаагүй захаа эсгүүл наалт наагаагүй бахта захаа эсгүүл Монгол зах маань яаж яагаад хэлбэрээ гоё олдоггүй байгаа. За ингээ харна. Тэгэхээр үүнийг бэлдсэн хэсгээ хоёр таваагаад за суураа тэгшилсэн байгаа. Үзгэн балаар зурцж болно дотор талд нь. За сонгож авсан тэгшилсэн суурин дээрээ 90 градус үсгэн 90 гэдэг маань дээшээ. Хажуугийн ойдлуудаа бас цэвэрлэж өөлж байна. За энэ хэсгээсээ 21-ийг авна. Ойдолтой бол 21, ойдлгүй бол 20. Ойдлгүй зах хэсгийг гэвэл ард талаа ингэж хуваахгүйгээр нугалж тавьж агаад битүү хэсэгдэг байгаа. Ардаа ойдын тавилтаа авахгүй. За одоо энэ 21-ээс дээш 90 градус үсгээд 2 см-ийг тасланаа. 1 2 ингээд 2. За тэнгуудээ 2-ыгоо энэ 21 гэсэн хэмжээнийхээ дундлан гол руу холбоно гэсэн үг. За одоо энэ маань хоосон зай болж байгаа, дээшээ болж байгаа гэсэн үг. Яагаад тэгэхээр тойрог хэмжээтэй юм дээр зах ойж байгаа учраас баг зэргийн нумруулах хэрэгтэй байдаг. За сонгож авсан хэмжээн дээр 90 градусыг дээшээ бас үүсгэн. 90 гэдэг маань шугамны энэ тэгш үнцэгтэй хэлээд байгаа. 90 градус. Энэ маань одоо хэрэггүй болж байгаа анхны туссан шугам байгаа. За хэр өндөртөө зах авахыг гэхээр дунджаар ер нь 4 см байдаг. Намхан гэвэл 3.5 см. Би энэ удаа 4 см-ийг сонголоо. Тэгэхээр ингээд дөрвийг ингээд авнаа. За одоо энэ дөрвөөр цэглэсэн цэгүүдээ хооронд нь холбоод өгнө. За ерөнхийдөө нумарсан маягийн ингэж гарч ирж байна. Энд 1 см-ийн ард ойдол байгаа. Энэ хэрвээ битүү хэсгийг гэвэл ингэж тэмдэглэнэ. Битүү хэсгийг бол ард ойдлыг тавихгүйгээр энийгээ хуваахгүйгээр нуглаад давхарч тавьж хэсгээд битүү захыг гарна гэсэн үг. За одоо үнийгээ хэлбэршүүлэн холбоно. Дугууруулна. Уусгаж. За энэ өнцгөө 2 см-ийн зайтайгаар нь хэлбэршүүлэн холбоогоо. За ингээд Монгол зах маань гарч ирж байна. Үнийгээ одоо би 2 ширхэг хэсэгнээ өнгөөр нь авсраад. Тэгээд их биендээ гараараа залгаж байна. За түүнийхээ өмнө захаа ингээд бэлдсэний өмнө их бие маань ингээд суух хэсгийн хэмжээд бэлэн болсон байна. Тэгэхээр голыг нь олоод араас нь хөөж жоод чицуулаад гол химэл ингэр буюу урдаа жинхэнэ онгоодог ингэргөө ардаа цахилгаантай плажин загварын дийл бол урд хэсгээ голыг нь олж ингэж тэмдэглээд дотор талд нь дөрвөлжин жижиг наалт наадаг байгаа. Яагаад вэ гэхээр сэмэрлэлтээс хамгаалж байгаа. Захтайгаа холбож байхад сэмэрлэлтээс хамгаалж байгаа учраас эдээрээний жижиг наалтыг 2 давхар нааж өгнө. Ингэрийнхээ голд урд хэсэгт. За одоо бүгдээрээ захаа хайчилж авъя. За эсгэж авсан 2 захныхаа эндээ дэрмэг буюу дугуурсан эсхийг 0.5-аар хэмжээд буцааж хар өнгийн бал юм уу цэнхэр өнгийн балаараа 0.4 болгож өгөх хэрэгтэй байгаа. За энэ хүртэл ноёх нь байна. Энэ дугуурсан хэсгээс эхлээд энэ дугуурснасаа эхлээд энтлийн ирнэ хүртэл
2 захаа мөн адилхан 0.5-аар оёод оёдлоос 0.4 болгож өөлсөний дараагаар доод хэсгийг хэмжих хэрэгтэй байгаа. Доод хэсэг гэдэг маань энэ захны маань суур хэсэг байгаа. Ингэж тавиад хэмжээд энэ хүртэл явуулаад ингэж дэлгэж харах хэрэгтэй байгаа. Арын хэсгийг бол хэмжихгүй. Энэ ард товч юм уу эсвэл цахилгаан оруулж өгч болно. 1 см оёдын таралтайгаа. За ингээд бүгдээрээ ойж эхлэе. Хэмжээрээ бэлтгэсэн өнгө захаа хажлах буюу доторлох материал захаа доторлох материалтайгаа өнгөөр нь хавсарж зүүдэж тогтоогоод энэ өнцгөөс цагаан энэ өнцгөөс эхлээд 0.2-оос 3 см-ийн зайд бага зэргийн зайтай пүүсүүгээ 45 градусын налуутай зүссэн байгаа. Түүнийг 0.5-аар буюу улаараа оёно. Тэгээд тэвнгээр эргүүлнэ. Товч хэлбэний маань зангидах шилбэ бэлтэж байна. Эргүүлэхдээ өөлгүйгээр эргүүлнэ. Нэмгэн материал учраас 2 давхарлаж ойж болно. За 2 захаа бэлэн болгосон байгаа. Харьцлагатайгаа оёод одоо суураараа их биетэй оёход дутуу байгаа.
За үүнийхээ өмнө эхлээд далд цахилгаанаа хийнэ. Далд цахилгааныг эндүүддэг байгаа. Нугалсан хэсгийг тэнэлгэж ийм байгаа цахилгааныг ингэж тэнэлгэж эндүүдэн. За тэгээд тэмдэглээд ойно. Далд цахилгааныг тусгай зориулалтын тал ялгаар ойдог байгаа. За бэлэн болсон цахилгаанаа ойцсон. Бэлэн болсон их биеийнхээ дотор талд нь ингрийн голд нь 2 давхар нөгөө түрүүн хэлсэнчлэн наалт насан байгаа. Наалтыгаа 1 см-аар хагалж хайчилсан байгаа. Яг 1 см. Үүнийг захтаага барьж ойно. Захныхаа эхлээд имжээртэй нь ойно. Ойхдоо ёроол орно имжээрний дагуу. Ингээд аашаа явлаа. Цахилгаантай хэсэг маань энэ чигээрээ арт талын байдалд байна. Тэгхийн тулд эхлээд 1 см болгож хэмжээрээ тэгшилж хайчилсан байх ёстой. За ингээд яг 1 см холбогдож байна. Анх удаага зах ойж байгаа хүмүүс маань гараараа эхлээд гар зүү хуцаар ойж агаад болж ивэл дараа нь давхарлаж машинаараа бүхэлж оёох хэрэгтэй. Аюул илүү тохиромжтой байгаа. Монгол захтаа дээлэн массаж хийхийг зааж өглөө. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай.